Хөөш явж наадам нь л үзье. Хаач чи тэл үзэр хэд дэр авсан? 600. 600 мянга руу. 600 төгрөг. Энэ бас 600 төгрөг. Харин энэ бол 800 төгрөг. Та 32 инчин телевизорыг 650 төгрөг, мөрөн автомат угаалгын машиныг 600 төгрөг, хөргөгчийг 1000 төгрөг өдөр төлөөд худалдан аваарай. Харин энэ бүгдийг бэлгэнд нь авлаа штэ. Наадмын хамгийн том хямдрал PC Mall-д эхэллээ. PC Mall-д авлаа.